Амлезэр дамжуулан сэтгэлийн бэлэг боломжлсон нэг нь Жулия. За. Чандэр нас гарахгүй. Одоо түүчтэй. Үзэгсэнд нь. Сэтгэлийн сайхан хөвгтэй байгаа. Чамайг минь шүрдэхгүй. Өссөн би тань эрүүл байж, эрхэлсэн адил тань ажил тань манлайлж явах болтугай. Хасаасан гал тань дүллэн бадарч, амьдрах орчинд тань жаргалаар бэлгэх болтугай. Амьдрал чинь аз жаргалаар дүүрэн байг, ажил чинь амжилт бүтээлээр дүүрэн байг. Хүсэл бүхэн чинь сэтгэлчлэн бүтэж байг. Хайр чинь үргэлж мөнхөд ховоршгүй байгэ гэт. Хайр тэгч долгарч авдаа төрсөн өдрийн баярын минь төргий. Гэт ажлын дүү нарын танаас үргэлж үлгэр жишээ авч явдаг шүү. Тандаа маш их хайртай шүү гэт. Эбо гэр ахын дэлгүүрийн ажлын хамт талаас нь сэтгэлийн мэлэг уламжилсан байна. Ямар хөөрхөн баярлаа. Өстой гоёгийн тийм бэлэг, ийм бэлэг авч гэж өстөг баярлж. Сэтгэл өргөдөлчлөө. Ажлын хамт олондоо бас байгалийн хоёр сайхан дараа нартаа маш их баярлаа. Бүгдэнд нь хайртай шүү гэж хэлээ та. Эрүүлэнх алжрал хамгийн сайн сайхан бүгд хүсэн ирэв. Төрсөн өдрөөр нэхрийнт мэдгэлж өнгөрүүлгийг өнөөдрийн хувьд ажлын байран дээр байгаа юм байна тий. Өнөөдөр л ажиллаа хийж байгаа. Одоо тэгэл орой ажлын хантаа хоолонд орно. Ер нь ажлын хантаа л ихэнх нь тэмдэглэдэг тий. Төрсөн өдрөө л. Хамт олныхоо тухай яриач. Самт олон гэдэг бол бас нэг хүний хоёр дахь гэр бүл гэдэг шүү. Тий шүү дээ. Манай ажлынхан бол их мундаг, сэтгэлтэй, сайхан залуучууд байгаа. Бас 10-аад жил ажилласан 2-3 хүн байгаа. Бивэл байгууллагатаа 10 жил ажиллаж байгаа. 2013 онд орж ирсэн. Тэгээд манай байгуулгын даргаыг баяр гэдэг, алтан жимс гэдэг. Тэгээд байгуулгын хоёр даргатаа маш их баярлж авдаг, бархаж авдаг, их хөдөлмөрч, их сайн хүмүүс гэдэг. Тэгээд ажлынхантаа бас маш их баярлаа. Аягүй сэтгэлтэй, ер нь бие аягүй дэмжиж авдаг манай ажлынхан тий. Тэгээд ажлын хамт олондоо маш их баярлаа гэж хэлэв та. За баярлалаа танд эрүүлэг сайн сайхан нүсээ төрсөн өдөр хамт олондоо сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. Баярлаа, маш их баярлаа. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.